Утлаган баатрын утаатай холбоотой асуудлаар утаатай утаагүйг их одоо хоёр асуудлаар хоёр үнэн гарчээд байна л да. Нэгдүгээр нь нэрхвэрэгчд болохоор утааг яллаа гэсэн. 20 оны сонгуульд утааг ялчлаа. Гэтэл нөгөө талд нь бодит амьдрал дээр иргэдийн энгийн мэдрэхүүгээр ялсан нөгөө утаа нь улам өтгөрөөд байгаад байдаг. Иргэд нь хордоод байдаг. Бүр угаартч тэнд үхээд байдаг. Тэгээ аль нь яг одоо юм бэ гэдэг асуудал одоо бүх хүний тийм хариулт нэгч юм л да. Аль нь үний утааг ялцсан юм уу? Аль эсвэл нөгөө талд нь тэр утаа арилаагүй байгаа гэдэг нь үний юм уу? Тэгэхээр энийн тул одоо уг нэг бас тодорхой зарим мэдээлүүд авах гэж асуулга тавьсан. Асуулгын хариу хэд ерөнхий ийм л зүйлүүд л ирлээ л дээ. Сүүлд нь тэгэл шийдэл болоод зүйлүүдийг нь харахаар хасгогч төлш импортоор оруулж ирнэлгэн туршинлгэн тэр чи одоо лабораторид хулгуун дээр харахтар хүртэл туршичаад амьдрал дээр өргөн хэрэгжүүлдэг баймаар юм. Ард иргэд дээрээ туршин гэдэг нь юу гэсэн үг вэ? Туршин гэдэг нь утааг ялаагүй гэдгийгээ одоо нотолж байгаа хэрэг юм уу гэж ойлгох уу? Дахиад сүүлд бас 20 мянган айл талаагуур тавина л гэсэн байлээ. 17-аас 22 онд бараг 40 мянган айл тавьсан. Одоо 20 мянган айл тавьт. Нөгөөний эрчим хүч мөчн хаанаа байгаа? Эрчим хүчин дэг зогцолт болох гэж юм л гэхийн. Нөгөө энэ бүхний чинь цаана ингээд ийм бодлогын шийдлүүд нь яг хаанаа яваад байгаа юм бэ? Тэгээ энэ дээр ганц хоёр асуулт байна л да. Зөвхөн 5-7 төлөш компанийн тайлан сонсож яхад нэг их 80 гарангийн алдагдал яригдж байна лээ. 800 гаруй тэрбум болцсон. Бустайгаа нийлээд нэг их 80 гарчихсан. Зөвхөн сүүлийн сая утааг ялсан тэр үйлдвэрүүд дээр гэсэн үг шүү дээ. Энэ нэг их 80 дээр ч нөгөө алдагдсан боломж гэдэг нэг юм ярьдаг. Нэг их 80 дээр ч хэрвээ хамгийн энгийн харьцуулалт дээр ипотекийн зээл олгосон бол ипотекийн зээлийн тэр 6-8% зөвхөн хүүгийн зөрүүг олгосон бол 10-10 мянган айл орон сууцтай олчих байж. Зөвхөн энэ дээр Улаанбаатар хот ч одоо 180 мянган яндан гэдэг юм байлээ. Бараг энэний чинь 50% шийдэх мөнгө тэнд ингээ үргүү зарцуулагдчихад байгаа юм биш үү? Тэгэхээр энэ алдагдсан боломжийн нөгөө талд энээс илүү шийдэл та нар гаргаж л өгнө бодлого болсон л баймаар юм. Зөвхөн эн чинь өөрөө 50% өөрийг нь буруулчихал байсан юм шүү. Гэхдээ энд бид нар нэг их 80% байшин барих тухай яриагүй зөвхөн хүүгийн зүрх, хүүгийн хөнгөлтийн тухай гэдгийг бас тодруул заавал хэлэх ёстой. Өнөөдөр зөвхөн 24 оны төсөв дээр ипотекийн зээлийн Монгол банк авна, засгийн газар авна гэдэг гадар чинь бараг 100 тэрбум төгрөгийн л асуудал явж байгаа. Гэтэл нөгөө талд нь ийм их мөнгө үндсэндээ ямарч үргүү ингээ зарцуулагдчихад одоо туршилтын тухай ингээ яриа яваад. Өөр нэг тэр асуултдаар гарсан нэг асуулт байсан хариулт харагдахгүй байна лээ. Ер нь кичнээ хүн сая одоо 19 оноос хойш кичнээ хүн хордож угаартч нас барчваа. Нас барах юм. Тэгээ хотран та тодруулж 1 минут асууж болно. За. За эрчимчний сайд батгдхын цойжилсрын асуултанд хариулъя. За. Цогтгэрлэг шин асуултанд хариулъя. Утааг яллаа гэж яриагвэ. 2020 оны өмнө утааг бууруулсан тодорхой буурсан штэ. Багнуурын төхийн нөрс төлжсэнтэй харьцуулахад бол бүх тоон үзүүлэлтүүд 2 дахин ба түүнээс илүү магадгүй 60-70% буусан нь үнэн. Тэгтээ энийг бид нэг тийж улс төржүүлмээрг байна. Хөрөнгөсгөн засгийн газар энэ ажлыг бол маш сайн зохион байгуулсан шүү дээ. Хот даяар бол бүх хүмүүсийг төрийн албаныг дайчилсан, хяналт сайн тавьсан, зоригтой том шийдвэр гаргасан, үр дүнгээ өгсөн. Тэр жишээлбэл энэ сайжруулсан шахмал төлш хэрэгжилж эхлэхээс өмнө Багнуурын нөөрс бараг 1.2 сая тонныг хэрэгжилж ирсэн юм байна. Тэр 19-20 оны үйл бол галгааны үйлрэлд 340 орчим мянган тонн сайжруулсан шахмал төлш хэрэглээд утаа бол тодорхой хэмжээнд буусаа. Том одоо үр дүн гаршин гэдгийг одоо бүгд мэдж байгаа. За энэ туршина гэдэг үг нь болохоор одоо ингээд мэдлэнгээр хийсэн төлш маань 340 мянгаг жилдээ хэрглэж байгаа үед бол утаа мэдрэгдэм буудсан байсныг бид бүгдээрээ санаж байгаа шүү дээ. А 600 мянгаг жилдээ хэрглээд эхлэхлээр бас тодорхой хэмжээний утааг нэмж бууруулах шаардлага үүссэн учраас энэ хагас кокс гэдэг бүтээгдэхүүн мэдлэнгийн орон төөхэд болоод шахмал төлш үйлдвэрлэе гэдэг ийм одоо санлыг орчны бохир
орчны бохирдлыг бууруулах үндэсний орон дээр гаргаад үндэсний ороо дэмжиэд тавнлого төрш компани дээр туршилтыг хийж 80 тонныг оруулж дөрөн төрлийн авс коксыг оруулж төш гэсэн ийм дүнтэй байгаа юм. Судалгаагаар энэ утааны чанаруудыг утаа бууруулдаг нөрсний одоо тогтгонд элементүүд дэгдэмхээ тоосонцор эднэр нь бол 50-аас дээшгүй хөв бууж байгаа нь одоо ойлгомжтой байгаа ийм л зүйл. За энэ туршна гэдэг үгийг бол зүгээр улс төр ордсон байлгүй жоохон улс төржүүлээд ингээд буруу тал руу нь мушгаа явчихсан. Гутал үйлдвэрлсэн ч туршч үзээд чи нэг гадар юмсад яваад үзэтгэлдэ нэг чиг авч яах нүгөө юу гэдэг үстэй. 42 аржмарын гутал өмсдөхөнд 40 аржмарын гутал аваад маа энийг өмсгөхэд гэхгүй штэ. Тэгэхээр тодорхой хэмжээний туршилт налаад туршилтын арга хэмжээ бол хийхээс унда аргагүй яг Улаанбаатар хотод тохирсон энэ хагас гогсон төш гаргаж авъя гэдэг ийм л одоо зориг тавиад явж байсан харамсалтай шимжилт дагуулад байгаа учраас энэ жилийн хувьд бол энэ галгааны үйлрэлд энэ асуудлууд хэрэгжихгүй болчихсон байна гэдэг хэлье. За энэ тавлгаа төлөш компани их найд дүрэг зарцуулав гэдэг ингэж байна. Нэг талаас бас нэг зүйлийг бид нэр яг энэ бод байдалтай ойлгох хэрэгтэй. Нэг их найд дүрэг гэдэг ингэх юм бол магадгүй өнөөгийн аншаар нэг 5000-аас 6000 шахам айлг уран сууцнд оруулах хэмжээний мөнгө юм байна. 5000-аас 6000. Яг өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод бол манай цахилгаан эрчим хүчний хэрэглэн дээр бол 196000 орчим хэрэглэгч байна. А нэг айл нэг хэрэглэгчийн цаана одоо хоёр айл дамнаад хэрэглэгдгээд байх юм бол 220-аас 230 мянган айл гэр оролд байгаа юм л. Тэгэхээр энэ 200 мянгаас одоо саяны таны ярьж байгаа 5-6 мянгыг нь одоо орон сууцнд оруулаа гэж бодоход цаана дахиад 214 мянга гэр орол яндан үлдээд энэ Улаанбаатар хотын одоо утаанд бол дөрөвтэй нэмэр зүйлэхгүй байсан учраас л эн төлшийг одоо сайжруулсан шахмал төлшийг үйлдвэрлэсэн ийм л шийдвэр гаргасан юм байлаа. Бусад бүх улсын улс орнуудын дагаж яваа жишгийг л дагаж гаргасан шийдвэрүүд багсан. Хамгийн одоо богино хугацаанд бол төлшөө ойрын хугацаанд бид нэ сайжруулад а дунд хугацаад урт хугацаанд бол бүх айлуудыг уран сууцнд оруулах чадвал бүгдийг газжуулах ийм байдлаар л утааг бүрэн одоо ялах баг. Ийм л одоо шийдэлтэй байна. Бүх улс орнууд энэ замыг туулж өнгөрсөн юм байна. Бид нэр бас Монгол улсын хувьд бол баягийн замаар явуул яасан бэ гэсэн юм бодлоо. Ийм саналтай байна. За, одоо гэрэл гэшөө. Тодорхойч сая. 1 минут багтаа. За, тэрүүний асуултаас тэр нас барсан, хортсон, угаарсан хүмүүстэй холбоотой мэдээллийг нэмэд өгөөрэй. За төгсвөлд нь сая та тэр 1 их 85-аас 6000 орон сууц гэж та ямар тооцоо хэлээд байна вэ? 5-аас 6000 орон сууцыг бүгдийг нь бариад үнгүй айл оруулах тухай яриа биш шүү дээ. Зөвхөн тэр санхүүжилтийн хүүгийн ипотекийн зээлийн 6-8 гэж байгаа зөрүүний тухайд л би яриад байна л дээ. Тэгэхээр та наад тооч нь 5-аас 6000-аас 60000 болж гарна шүү дээ. Та энэ тоогоо тодруулж хэлмээр байна. 5-аас 6000 байр бариад үнгүй оруулах тухай яриа энд хэн ч энэ эрүүл ухаантай хүн өнөөдөр энд яриад суухгүй шүү дээ. Хоёр дахь нь тэр яагаад 19 онд 300 мянга байж хагаад 20 онд 300 мянгыг хэрглэж хагаад 21 онд 600 мянган тонн төлшөөлж ингээд огцом нэмэгдчихдгийг. Энийн чинь цаа арай тэр гадны дотноос төлш оруулж ирдэг гэдэг олон янзын яриа энэ үед чинь арай хамаарах юм биш үү зүтээ. Хэд таас оруулж ирдэг л гэдэг яадаг ч үлээ сошиалор баах юм яадаг. Нэг жилийн хооронд за тодорхойлоод хариулъя. Эрчим хүчний сайд батгдхын жойжсруу хариулъя. За зөвхөн гүшүүн яг хачирхалтай нэг ийм тоо гарсан байлаа. Таван толгой төч компани захирал даваа зэрэг захирал энэ сууж байна. Та жил юу хэрэгэлсэн төчлүүдийг хэмжээ хэлээд өгөөд гэж. А шалтгаан бол бас эхнийлүүдтэй бол тэр хяналтыг сайн тавьж ирсэн юм байлаа. Одоо 19-с 20 оны галгааны үйлрэлт бол хяналтыг сайн тавьж ирсэн. Ажлын хэсгийн 82
За нэмээд ажлын хэсгээс хариулчихъя. За ажлын хэсгийн 84. За 84 дэх микрофоныг өгье. Дараа нь эрчим хүчний чиглэлээс бас нэг асуулт асуугаад байна шүү дээ, тэ. 20,000 халаагуурт ингээд тарахаар ямар хөө одоо эрчим хүчний өвчин чадал болцноо байгаа юу гэсэн асуултыг бас асууж байна. За ажлын хэсгийн 84 дэх микрофоныг өгье. Нэр алдан тушаалаа хариулъя. Эрүүл мэндийн яамны нийт эрүүл мэндийн газрын дарга баяр болд байна. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хор судал шуурхай удирдлагын албанд 2023 оны 1-р сарын 1-ээс 11-р сарын 24-ний өдрийн 12 цагийн байдлаар нийслэлийн 7 дүүрэг 15 амигт нийт улсын хэмжээнд 2674 хүн угарын хийн ортлогийн улмаас эмнэлгийн тусламж үйлчлэгээ авсан. Үүнээс эмнэлгийн тусламж үйлчлэгээ авч буцсан 2196 эмнэлэгт хевтэн эмчлүүлж эдгэрж гарсан 419 одоо хяналтанд хевтэж байгаа 2 хүн байна. Нас барсан хүн 57 байгаа. За ингээд энэ эдгээр 23 онд тэгээд энэ дээр бид шалтгааныг нь аваад үзээд энэ өртөж ирж байгаа хүмүүсээс шалтгааныг судалж авах. За давацран цагаар хариулъя. Тэсгэн хэд вэ? 82 дугаар микрофон байна үү, тэ? За. За сайн байна уу? Та бүхэн ямар гомлон гайлтгая. За ер нь тоо бол 19 оноос хойш өнөөдрийн хооронд бол айл өрхийн тоо бол өссөн байгаа. За энэ юм зэрэг дагаад одоо хэрэглэгчийн төвшний тоо бол нэмэгдсэн. 19 оны одоо манай хийсэн судалгаагаар бол 159,346 орх байсан 19 оны үл. Энэ одоо манай бодиттой худалдаж авсан тоогоор ярьж байгаа шүү дээ манайх компани. 159,346 19 оны үл. За тэгвэл яг өнөөдөр 23 онд 199,808 одоо карта тараацсан борлуулалт хийгдээ явж байна. За 19 оны тэр 20 оны шилж хөвөл бол 159,000 айлд 360 тонн шахмал төрш борлуулсан. А яг одоо бол 200,000 айлд 540,000-ыг борлуулж байна. За эрчим хүчний яамнаас хэн харуулах вэ? Тэр 20,000 халаагуурттай холбоотой юм хэн харуулах вэ? За яах вэ? За юу яачих вэ? За 84 дэх микрофоныг өгч ажиллах хэсгэн. За үцгээд харуулъя нэг минутанд. За Монгол улсад 2017 оноос 23 оны 11-р сарын 23-ны байдлаар химийн бодис орлогод нийтдээ 10,747 тохиолдол бүрдэгдсэний 78% бол угарын хий хордлог эзэлж гэн эзэлж байгаа. За 11 оны 11-р сарын 23-ны байдлаар 2665 тохиол 54 нас баралт бүрдэгдсэн нь болоод өмнөх оны үеэс 48% сүүлийн 5 жилийн дунджаас 34% өссөн үзүүлэлттэй байгаа. Шалтгааныг нь авч үзвэл иргэдийн мэдлэг хандлага дадал дутмаг угарын хий мэдрэх төхөөрөмжөөс салгасан зуухны битүүмж алдагдах ялангуяа яндангаа хөөлөх сойлтыг шалгаагүй гарааны дестрал буруу за энэ бороо застаа. За Улсын хурлын гишүүн Нарын Алтан хуйгийн асуултаа асууя.